Сайн байцгаана уу, та бүхэнд ажил мэргэжлийн шив баримжаа олгох онлайн эх сурвалжуудын талаар танилцуулъя. Нэгдүгээрт My Future CGMN-ээр та бүхнийг зочлохыг хүсэж байна. My Future CGMN нь боловсролын үнэлгээний төвөөс гаргасан цахим сайт юм аа. Энэхүү сайт руу багш, эцэг эх, сурагчид, сургууль гэсэн дөрвөн эх сурвалжаас нэвтрэх боломжтой ба ялангуяа сурагчид маань өөрийнхөө сонирхол, давуу талаа тодорхойлох маш олон тестүүдийг ажиллах боломжтой. Мөн дээрээс нь сонирхол, давуу талдаа тулгуурласан ямар мэргэжил эзэмшиж болох вэ гэдэг талаар эргэцүүлэх боломжтой юм аа. Түүнчлэн багшийн мэргэжил дээшлүүлэх институтын цахим кампус хэсгээс ажил мэргэжлийн чиг баримжаа олгох төслийн хүрээнд бичигдсэн ном сурах бичгийг татаж авч хэрэглэх боломжтой. А мөн Архангай аймгийн насан туршийн боловсролын төвийн ажил мэргэжлийн чиг баримжаа олгох танхимаар ирж үйлчлүүлснээр дээрх ном сурах бичгээр үйлчлүүлэх боломжтой юм аа.